Бичлэг үзэж байгаа цаг үеийн минь төргий. Энэ удаагийн бичлэг бол мөн одноос ирсэн сүнслүүдийн дээд биеийн тухай байх болно. Ер нь бол би урд нь бодохдоо одноос ирсэн сүнслүүдийг дэлхийд дээрх цөөн тоогоор ховор байдаг байхаа гэж боддог байсан. Гэтэл яг хүмүүсийн дотоод хөгсөнсний гарал үүслийг мэдчих эхэлснээс хойш одноос ирсэн сүнслүүд баггүй гэдэг юм байна. Ялангуяа манай улсад бол янз бүрийн хэмжээс төгшнөөс, янз бүрийн гариг хэрэгсээс маш олон одны сүнслүүд ирж төрөл авдаг юм байна гэдгийг өөрөө ухаж ойлгосон. За бусад орнуудад мэдээж ямар гэдгийг мэдэхгүй. Гэхдээ яг хүүхд толботой, хүүхд заяатай, хүүхд удамтай гэдэг утгаараа илүү нөгөө сүнсний өндөр хөгтөлтэй энэ хүүхд толботой махан биеч ч угаас өндөр түвшинд гений инженерчлэл хийж өгдөө зэрэгт нь одоо удам хөсөө авч явж байгаа учраас бас тэр одны өндөр хөгтөлтэй сүнсийг илүү дааж авах чадвартай гэдэг үгнээс нь дээрэс нь одоо хамгаалалт ихтэй өвгдээцийн зэрэг зэндаа харсан даасан тэнгэр тэгээд тэдний өрсөддөө санаа тавих сэтгэл хамгаалалт ихтэй илүү нөгөө нөхцөл болцолгүй хайр дээд хэмжээст ойрцсон байдаг болохоор хүүхд толботнууд буюу Монгол улсад маань одны сүнслүүд илүү их төрөл авдаг юм байна гэж ерөнхийдөө ойлгоод байгаа. За тэг өмнөх дугаарууд дээр солонгон сүнс буддын сүртэй дээд биеийн тухай ярьжсэн тийм ээ. Энэ удаад болохоор маш тийм оюн зөөлөн инрэл нэгүсэнгүү дотоод гүн мэдрэмжтэй дээд биеийн тухай ярихсан юм аа. За мөн ийм хүмүүс баггүй байна л та. Дээд биеийг нь харахаар маш их тийм телепат мэдрэмжтэй байдаг. Хамгийн одоо онцлог шинж нь. Тэр нь болохоор юу юм гэхээр харцнаас ойлгодог. Хүний ингээд сэтгэл санааг бараг л уншдаг. Маш их дотоод гүн гүнзгий мэдрэмжтэй. Заавал үг хэлээр ингээд яриад авах шаардлагагүй. Тэгснээ гоо сайхан урлагийн маш тийм гүн мэдрэмжтэй. Зураач байдаг юм уу, хөгжимчин байдаг юм уу, эсвэл одоо зураг авдаг хүн байдаг ч юм уу. Тэр нөгөө цаад ингээд мэдрэмж рүү ингэж гүн ордог. Тэгснээ тэр нь болохоор бас нэг телепат чадвар байгаа байхгүй юу. Тэгээд бас маш их уян зөөлөн сэтгэлтэй. Илүү эмзэг гэх юм уу, сэтгэл санааны хувьд бол маш эмзэг, амархан гомдно, амархан баярлна, юу ч бодохгүй сэтгэлээсээ очиж хайрладаг. Нөгөө эмхтэй хүний ихийн сэтгэл гэж яддаг шүү дээ. Яг тийм сэтгэлээр хайрладаг, зөөлөн. Тэгснээ сэтгэл зүрх нь ингээд олон дахин шархалсан ч гэсэндээ амьдралд нь ямар нэгэн саад бэрхшээл тохиолдсон ч гэсэн олон хүмүүс тэр хүнийг ингээд гомдоосон ч гэсэндээ ахаад нөгөө хүнд итгэсэрлээдэг, бусдыг хайрлах сэтгэл нь хэвээрэлээждэг, маш их одоо амьтдыг, байгаль дэлхийг, хүмүүсийг их өрөвдөж уян зөөлөн тэр инэрэнгуй сэтгэлийг гаргадаг. Тэгснээ дотоод гоо зүүн тэр мэдрэмж буюу тэр урлагийн ялангуяа тэр гоо зүүн мэдрэмж нь маш их хөгжсөн. Өөрсдийнх нь дээд биеийг ингээ харахад л мөн чанар нь яаж урсаж орж ирж чинь гэхээр өрсөөл ингээл гоё саран дээр сууж байгаа саран авах шиг те. Эсвэл нэг гоё юм урсгал устай ус мэт ингээ хөвөлцөх даашинцтай юм шиг маш гоё юм үзэсгэлэнтэй инхри зөөлөн ялдан бүсгийн дүр орж ирдэг л те. За хвчлэн эмгтэй хүмүүс мэддэг болохоор бүсгүн дүрээр орж ирдэг юм аа надаа. Тэгээ ер нь бол эрэгтэй хүмүүсийн мэддэг бол яг тийм энэ телепатлаг гүн мэдрэмжтэй уян зөөлөн тийм одны сүнстэй бол тааралтаагүй л байна. За тэгээд эдгээр маань болохоор ямар онцлог чанартай вэ? Одоо дэлхий дээр яах гэж төрөл авдیں۔ Одоо би цаашаа яаж амьдрах вэ? Яах вэ гэж асуудаг л та. Яагаад гэхээр хэрвээ одоо жишээлбэл гэрлийн дайчин, эсвэл сахиусан тэнгэр, эсвэл ямар нэгэн одоо төрийн ажил үйл хэрэг гүйцэтгэх, эсвэл ангаалтын үйлдэл ч юм уу ингээд зорилгууд нь өөр байдаг байхгүй дээд биеийн одоо сүнсээ нааш нэлээж байгаа. Сүнсний зорилго нь янз янзын ингээд юутай одоо чиглэлтэй. Заримийнх нь бүр ингээд тодорхой чиглэлтэй ирдэг бол яг энэ телепатлаг мэдрэмжтэй, уян зөөлөн, ийм гоо зүүн нарийн урлаглаг мэдрэмжтэй ийм софт гэдэг шүү дээ. Тийм зөөлөн тийм мөн чанарын сүнснүүд болохоор яг ингээд яах гэж төрсөн яасан ингээд зорилгоо хаадаг байхгүй. Энд бол надад бол харахтаа айхтар зорилго байдаггүй. Ер нь бол нэгдүгээрт бол ойлгомжтой энд төрөл авч туршлага хуримтлуулж юм сурч дээд биеийг хөгжүүлэх одоо мэдээлэлээр хангах үүрэгтэй байдаг. Зүгээр л ингээд за уйдаад байна. Зүгээр дэлхий дээр очиж төрөл ахуулчих гэсэн байдлаа биш. Энэ суралцах юм байна, хөгжүүлэх зүйл байна. Мэдрэх тэр гой мэдрэмжүүдээ энэ 3D хэмжээс дэлхий дээр амьдрах чинь маш том одоо сурвал болон шалгалт болдог учраас одоо дээд биеийг хөгжүүлэх тэгээ энэ гой мэдрэмжүүдийг авах зорилготой байдаг л та ер нь хамгийн ихнийх нь хамгийн наацхан.
За тэгвэл дараагийнх төр болохоор яг уу зарим ийм сүнстэй хүмүүс хөвчлэн нэг урлагаар явцсан байдаг. Бүжгээр ч гэдэг юм уу хөгжмөөр тэгээд ийм уран зургаач гэдэг юм хөвчлэн урлагаар явцсан байгаа харагддаг л та. За урлагаар яваагүй бол харин сэтгэл зүйн чиглэлээр ч юм уу тий хүний ингээд дотоод сэтгэлийг ойлгодог, сайн сонсдог, ангаадаг ингээд маш гоё хүмүүстэй ингээд дотн харилцаа үүсгдэг. Одоо сэтгэлийн дотн харилцаа. Тэгэнгүүтээ яагаад сэтгэлийн дотн харилцаа үүсгэхдээ чадвартай байна гэхээр түрүүний хэлсэнчлэн телепат чадвар өндөр нөгөө хүнийхээ сэтгэл зүг ойлгодог маш их урсамтаа уян зөөлөн тийм гүн мэдрэмжтэй болохоор бас тэр чиглэлээр явах зүгээр гэдэг юм лээ. Өөрийнх нь одоо дээд бие буюу сүнснийх нь мөн чанар тийм л юм чи яалтай тэд нэр гинт нэг өдөр дайчин болоод сэрэхгүй тийм ээ өөрийнхөө мөн чанараар амьдарсаар байгаа л ерөнхийдөө энэ насныхаа амьдралыг дуусгана. Ер нь дээд биеийн тэр сүнсний мөн чанар нэг амьдрал дээр бол өөрчлөгдөн гэж бараг л байдаггүй. Яагаад гэвэл хүний нас богинохон дээд биеийн насан туршдаа өөрийнхөө мөн чанарыг бүтээчээд идэг өөрийнхөө мөн чанарыг өөрчлөн дэрдэр чинь бас асар их хугацаа орно тийм ээ. За тэгэхээр ийм за надаар ингээд хөвсөнсөө мэдүүлээ. За дээд бие нь бол маш тийм уян зөөлөн урлаглаг дотоодын гүн мэдрэмжтэй. Тэгээд их би одоо тодорхойлтон дээд биеийн тодорхойлтын зургийг их гоё үзэсгэлэнтэй тийм одоо одод анивдсан ингээл алдсан даашинцтай ч юм уу цэцгэн дунд эрүүхийн дунд байгаа ч юм уу тийм одоо уян зөөлөн урсмал энергитэй үзэсгэлэнтэй эмхтэн зураг авсан бол энэ чиглэл багтаж байна гэж ойлгож болох нэ. За тэгээд эдгээр дээд биед ер нь өөрийнх нь онцлог мөн чанарыг харахаар өөрийнх нь амьдарч байгаа хэмжээс амьдралынх нь онцлогтой бас их тохирдог. Жишээлбэл одоо за монголчууд нэг ийм амьдралтай, Америкчууд нэг ийм амьдралтай, Африкчууд нэг ийм зан чанартай ийм хүмүүс байдагтай гэдэг нэг юм өөр ертөнцүүд идэг шүү дээ дэлхий дээр гихчлээ. Гэтэл гарын ертөнцид төр бас тийм байдаг аахгүй. Зарим нь болохоор ингээд маш их ингээд хүчтэй гүн зоригтой, гүн итгэл үнэмшилтэй тэнгүүтээ дайч төвчлэн байдаг. Ийм цагаан талууштай дайч байдаг. Тэд нь болохоор шууд их үүсвэр дээшээ нөгөө их үүсвэртэй холбогч байгаа шүү дээ. Их үүсвэрээс ингээд даалгавар авч энэ орчлын ертөнцийн дээр одоо сүрэг зүйл байл тэрийг очиж зохицуулах, хаана унтарсан зүйлээ тэр дээр очиж янзлах, менежмент хийх, за болохгүй бол тэмцэл хийх тийм ээ. Дайч уур чадвараа гаргах, хүчтэй байх, зоригтой байх, альва амиг ингээд давж туулж гаргах ч гэдэг юм уу. Иймэрхүү яг нөгөө системийн зохион байгуулалт гэх юм амьдралынхаа нэг юм онцлог тэгснэ одоо бид нарт нэг юм ерөнхийлөгчийн засаглалтай хаан засаглалтай парламентын засаглалтай гэдэг улс орнууд янз янзын засаглал үйл ажиллагаатай байдаг ч нэг онцлогтой байдаг ч яг тэрнтэй адилхан тэр засаглал за тэр хүмүүсийн итгэл үнэмшил хүмүүсийн одоо өв соёл уламжлал тэгээ тогтсон үзэл санаа тогтсон мөн чанар ингээд гарын хэмжээс болгон тэр ингээд байдаг байхгүй юу. Ерөнхий за энд нэг иймэрхүү юм байна. За тэд нар нэг иймэрхүү юм байна гэдэг чил. Тэгэхээр өөрийнх нь одоо дээд биеийн тодорхойлтын мөн чанар нь гарынх нь онцлогтой холбоотой байдаг. Жишээлбэл солонгон сүнснүүд болохоор ер нь бол залуу гариг дээр байж болно. Тэнгүүтээ өөрсдийнхөө гариг дээр ямар ч тийм муу харам байхгүй, ямар ч тийм дайсагнал байхгүй, ямар ч тийм тэмцээд ахын байхгүй, ямар ч тийм дээрээс үүрэг даалгавар авахгүй, зүгээр л ингээд гоё хайр гэрлэр тэгээд гоё хөвгөлтэй тоглоом, дурсамж тэгээд одоо маш нөхөрсөг, найрсаг байдал, хөдөлгөөнтэй байдал, хөвгөлтэй байдал ч гэдэг юм иймэрхүү зүйл ингээд гариг дээр нь болж идэх гэсэн үг байхгүй нэгсэнд. Та нар Maleficent гэдэг кино үзчихсэн бол Maleficent тэр гардаг шүү дээ. Өөрийнх нь энэ талд нэг хааны урдан байгаад байдаг. Энэ талд нь өөрийнх нь ойн амьдрал аваад байдаг шүү дээ. Тэр ойн амьдралд нь болохоор ингээд шидэд дайнууд тэгснээ ингээд юм загас магас хүн төрхтэй юм шиг юм мэлхий шоу өөрөө ч идэглээ юм сонирхолтой юм ич идэм шиг ертөнцид байдаг шүү дээ. Гэтэл нөгөө талд нэг юм дайн тулаантай эготой өрсөлдөөнтэй хүсэл шуналтай ортон баад гэхдээ яг тэрнтэй адилхан бидний дэлхий болохоор яг тийм ерөөхдөө маш тийм ухамсарын хувьд бол маш хаагдмал харах өнцгийн хувьд маш хаагдмал тэгээ дээрэс нь дэлхийн ихэнх хүмүүс нь болохоор одоо саарл болсон гэдэг нь юу гэж юм гэхээр ухамсар нь унтцсан тэнгуүтээ одоо юм нийгмийн одоо нэг тийм бүтээгдэхүүн робот шиг болсон байгаа байхгүй тэнгуүтээ эрх мэдэл тэр шунал хүсэл тачаал гихчлэн сүрэг эрчмүүд нь ингээд их голчлон байждаг гэтэл бусад гариг хэмжээс судлахаар янз янзын өөрөөр амьдралтай. Одоо бидний үздэг тэр
зүгнэлт кинонууд, ид шидийн ертөнцийн кинонууд, бурхны одоо тэнгэрүүд гардаг кинонууд чинь бүгд байд юм байлээ л дээ. Тэгээ тэднээс яг нөхдүүд өөрсдөө нүг зүүд нойрондоо холболт авдаг ч юм уу, бясалгаад холболт авдаг ч юм уу, эсвэл тэр талаар ингээ холбогддог хүмүүс төр очиж судалгаа хийдэг. Болохоро тэр дүрс зургаар зурцсан байгаа баримтуудыг хараад тэнцэнс гой ингээд зөвнөлт киноныхаа бүтээлийн санааг аваад хийчихдээ юм байлээ. Ерөөдөө байдаг хэлцүүл гэсэн үг л дээ. Тэгэхээр одоо та нар Малефисентыг үзсэн бол Малефисентийн өөрийнх нь амьдардаг ой шугууныг шал өөр ертөнцөөдөг тийм ээ. Тэгтэл нөгөө охиных нь ирсэн газар болохоор бас нэг шал өөрч гэдэг юм. Ингээд ийм маш өөр тогтолцоотой, маш өөр энергитэй, өөр ингээд уламжлалт, ойлголт, өмсөх хувцас одоо юу тийм бүх юм л өөрөө тийм л мэдрэмжин тэгж орж ирдэг байхгүй. Тэгэхээр ер нь бол дээд биет юм төстэй. Тэр ирж харагдц байдал, бүтэц зохион байгуулалт, мөн чанар, итгэл үнэмшил, энерги, тавтамж, тэгээд уур чадвар гэх юм уу ерөнхийдөө нийтлэг байдаг байхгүй юу. Сүнсний гэр бүл байгаа штэ. Одноос ирсэн сүнснүүдийн хувьд дээд бие болон дээд биеийн гэр бүл нь өөрийнхөө сүнсний гэр бүл тэд нар нь ерөнхийдөө нэг ижилхэн гэсэн үг байхгүй. Одоо жишээлбэл 4 элемент гэдээ бас анимашн байдаг шүү дээ. Сая нэг 2 3 жил өмнө гарлуу та 4 элемент гэх. Тэр агаар мах хоттойнууд нэг хотхон байгуулсан, гал мах хоттойнууд нэг хотхонд амьдардаг, ус мах хоттойнууд нэг хотхон тэнгүүтээ өөр ийм амьдарж байгаа байшингууд нь хүртэл өөр хэлбэр дизайнтай, зан аашин хүртэл нэг өөр идэж ууж байгаа юм чинь нэг өөр соёлын ч гэсэн нэг өөр байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан юм байлээ л дээ. Одоо жишээлбэл буддын суурьтай гэхэд боддын суурьтай сүнснүүд хөвчлэн цагаан арчмын нэрхтэй байдаг бэлэг ухаан гээрлийг ингэж голчилж барьж байдаг. Соёл нь тийм байхгүй. Тэнгүүтээ өөрсдийнх нь ингэ амьдарч байгаа гэсэн дандаа юм дүрслэлүүл нэг юм гой цагаан үүлэн дунд тэгэл цагаан шууд нисэл тэгснэ эмнийх гой цэнхэр тэнгэр нар тэгэл ингээд сүм хийдүүд ингээд байдаг ч юм уу. Одоо нэг хятадтай хятадтай нэг хурамстын бурхан тэгээд хувь тайлангийн бурхан тэгэл янз янзын бурхттай тэгээд нэг үүлэн дээр хөөл нисч юмсэл эсвэл нэг гой шувуу өднөр унж нисэл байдаг штэ нэг ирчүүдний мурц цагаан сахалтай хүүхнүүд нэг юм амар сурт болоочтэй. Дүрслэл нь бол яг тэгж орж ирдэг юм билэ. Яг та нарынхаар бол хүншүүлвэл одоо яг ийм дүрслэлтэй шүү гэд одоо тэр гаргийнхан дүрслэл тэр дээд биеийнхэн дүрслэл дээд биеийнхэн хонцлог мөн чанар ингээ орж ирдэг байхгүй юу? Тэр нь ямар ч л гэсэн холбоотой дээд бие чи ямар онцлогтой вэ? Өөрийн чинь одоо сүнс ямар онцлог мөн чанартай байна? Ирсэн гарагч юу нэхэд тэр талах гэсэн. За тэгэнгүү тэр химжээс гаргууд дээр болохоро химжээс гараг энэ гараг болгон дээр чи өөр тавтамж химжээсүүд байхгүй. Жишээлбэл манай дэлхий дээр 1-7 дугаар хүртэл химжээс байдаг бол бусад гаргууд дээр болохоро 4-өөс эсвэл 5-аас 12 хүртэлч байдаг юм ингээ янз янз байдаг байхгүй. Тэгээ тэр яг нэг химжээсэд нь яг тогтцсон. Одоо зарим нь 5 дугаар хэмжээст дээр тогтцсон одоо амьдрал суршилтаа бол зарим нь 6 7 8 ч гэдэг юм ингээд зарим нь болохоор угаасаа хэмжээс болгон дээр нөөрөөр амьдрал байдаг ч юм үгүйсэхгүй шүү дээ. Тийм байдаг. Тэнгүүт манай дэлхийд ингээ харьцуулагдаад ороод ирэхээр манай дэлхий чи яг нэлэх гариг юм бэлээ л дээ. Арай нөгөө нэг насны адилхан л одон гарагт орно. Гэхдээ нас бусад одон гарагтай ингээ харьцуулах юм бол хэмжээний жижиг нь нас нь залууханд орох юм бэлээ. Тэнгүүд одоо дэлхийн 2 дугаар хэмжээст дээр нь лус савдаг там төв эрлэг твчүүд юм ингээд доод твүүд хэрэг орчлоо гэж бодъё. За тэнгүүд 4 дугаар хэмжээст нь астрал ертөнц 5 6 дугаар хэмжээст нь болохоор бидний үгдээц нөгөө тэнгэрүүд идэв штэ. Бидний үгдээц чинь тэр тэнгэрээс бууж ирлээ, луу унж бууж ирлээ. Тэр тэнгэрээс хан гарт хүлүүлж ирлээ. За тэр тэнгэрээс тийм үлдээ ирлээ гэл нэг гой ингээд тэнгэрүүд хилдэг, зарим нь ингээд дайцдаг тэнгэрүүд хахад зарим нь эрдэнэ номын тэнгэрүүд, зарим нь ингээд анагаалтын тэнгэрүүд, зарим нь ингээд үрийн тэнгэр, эдийн тэнгэр гэл янз янзын олон тэнгэрүүд байдаг шүү дээ. Тэр чинь болохоор дэлхийн хэмжээст орчнолоо тахгүй. Тэнгүүтээ дэлхий дээр суурьтай учраас бид нартай ойрхон буюу бидний үгдээц болчиход идэв юм бэл. Үүнтэй адилхан бусад одон гаргууд өөр өөрийн хэмжих түнтэй хэмжээс болгондоо ингээд амьдралтай. Яг энэ чиглэлийн кинонууд үзчихсэн хүмүүст бол их ойлгомжтой байгаах гэж би бодож байна л. Би яг чатгаараа л тайлбарлаж байна. Тэгээд энэ чиглэлийн одоо тэнгэрийн орныхан гээл байдаг тийм ээ. Тэнгүүд ингээ хайр гаргийнхны өөр ингээд оршинлууд инээдэргээл зөндөөл одоо кинонууд гараад байгаа шүү дээ сүүлийн. Тэднээс санаа авчиж бол нэг үедээ тиймэрхүү гэл. Гэсэн чинь зарим гаргууд болохоор яг сайн ч тэгснэ хар талынхан ч биш.
саармаг тал гэж байдаг. Ерөнхийдөө яг цэвэр гэрэл хайр, нөхцөлгүй хайр, одоо бурхтын орчлон ингээд гэрэл цацлуулсан далавчтай сайхан дагнууд эсвэл одоо тэр үйл хөлөглөж ирдэг бурхтууд байдаггүй. Тэгснэ зүгээр л нөгөө өөрсдийнхөө нэг амьдралыг тэтгэх, гаргийнхаа тэтгэх үйлүүдийг л хийждэг. Тэд нар бол заавал гэрлийн талын төлөө тэмцээд авахгүй, шаардлага гарвал харын талын үйлч хийн, шаардлага гарвал гэрлийн талын үйлч хийдэг тийм саармаг хэмжээс тошхонууд бас байдаг. Зарим хэмжээс тошхонууд болохоор гаргуут штэ. Гаргийн хэмжээс тошхонууд болохоор яг харахад л ойлгомжтой. Шууд гэрлийн талынх. Энэ нөхцөл болцлогоо хайрын хайр гэрлээс ирсэн тийм сүнстэй би энэ тийм байна. Энэ болохоор гэрлийн талд ингээ үйлчлэлтэй дээд би энэ. Дандаа л үстэ ингээд гэрэл цацруулсан хайрын төлөө, гэрлийн төлөө, бэлэг ухааны төлөө гэл дандаа л гоё гэрэлтэй. Одоо бурхтууд шил гэсэн үг байхгүй тийм байдаг. Зарим нь болохоор зүгээр нэг юм их сонин учир битүүлэг нууцлаг нэг амтны төрөлтэй юм шиг. Тэгэл технологийн хувьд ингээд хөгжчихсөн. Тэнгүүтээ өөрсдийнх нь махам би дүр төрхөд ингээд амтэн шиг байдаг ч юм ингээ янз янз лээд юм бэл ухах юм бол. За тэгээ ингээ ярихаар байж боломгүй юм шиг, худлаа яриад байгаа юм шиг, үлгэр зохиож яриад байгаа юм шиг санагддаг юм шиг лээ заримд нь. Би яг хоо миний хувьд болохоор яг багасаа янз бүрийн музейл, хөгөлтийн кино эднэр үзээлэж энд ерөөсөө эргэлздэг байсан л та. Угаасаа л энэ орчлон ертөнцийн хаа нэгт юм байх боломжтой байдаг байж ш би одоо зүвдэлж байгаа, байж ш би энийг одоо үзээ сууж ийн. Энэ ингээ зүрхэндээ ингээ мэдрээд байгаа байхгүй. Тэгэл яг мэлмэдэлт ихснээс хойш эн чинь яг тэр кинон дээр гардаг дүр чинь эдний гариг тэр байсан юм биш үү гээл. Тэр кинон дээр гардаг дүртэй адилхан амьдрал чинь яг ахуй өв соёл нь болохоор энэ хүний гарын амьдрал дээр байд юм биш үү. Дээд би энэ яг ийм биш үү гэдэг ч юм уу. Ерөөсө бүгд утга учиртай. Ерөөсө байдаг юмнуудыг л биднэрт ингэж үлгэрээр, домгоор, кино урлагаар ингэж дэлгэцээр л үзүүлээд идэг юм байлээ л те. Эднэр бол ерөөс ингэж хий дэмий зохиосон зүйл биш. Яа тэгэхээр яг орчлон ертөнц нэг юм сонирхолтой зүйл байдаг. Тэрний үг гэхээр хизээч байхгүй зүйл хизээч хүний тархинд төсөөлөгдөх боломжгүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо цоо шин бүрстэг хинч харж байгаагүй, хинч мэдгүй өстө хаач ахгүй цоо шин амтан бүтээчлээ, эсвэл цоо шин ордны загвар бүтээчлээ, эсвэл цоо шин гариг бүтээчлээ, зурчлаа, оюун санаандаа бүтээчлээ гэж бодоход төсөөлөрөө энэ хаа нэгтээ байдаг зүйл болоод бид нарт тэгцэтгэж чинь гэсэн үг байхгүй. Түүнээс огт байдаг зүйл бид нар бүцэтгэж чадахгүй, шинээр бүтээж чадахгүй л гэсэн үг ерөнхийдөө. Тэгэхээр энэ болгон чинь байдаг юм байна. Их сонирхолтой юм байна. Одны сүнснүүд багахгүй байдаг юм байна. Тэгээд янз янз байдаг юм. Зарим хүүхчиг тэгээд солонгон сүнс, гэрлийн дайч, сахиусан тэнгэрийн жилүүд, бүтээл сүнснүүд тэгэл саармаг, саарл төрөлтнийхэн, технологи төрөлтнийхэн зарим нь зүгээр ингээд сэлүүцээд эргчүүлүүдэд явж идэг ч гэдэг юм уу, ямар нэгэн зориг байхгүй ч гэдэг юм ингээ янз янз л байдаг юм бэл. Тэгээ яг ингээд өнөөдөр одоо яг хийж байгаа бичлэг нь болохоор 3 дахь тайлбар буюу одоо нэр би одоо ямар нэр хөө мэдэхгүй байна. Гүн телепатлик гүн нарийн гоозон мэдрэмжтэй дээдвэ гэх юм уу яхан. За ямар ч л гэсэн ингэ нэр өгч чинь бодож чана. Өөрөө би чинь нэр бас зохиож өгöd байгаа байхгүй юу? Яг миний хийснээр хайхан бол юм гарч ирэхгүй л ах л та. Яг хөө тэгтээ яг хөө төстэй юмнууд нь байдаг л ах. Яг их жишээний энэ олон галактик, энэ олон ертөнцүүд бид нар мэддэг одны хэмжээсүүд байна, мэдхгүй хэмжээсүүд байна, мэдхгүй од байна. Мэдхгүй однууд энэ тэгтээ ойрхон харагдаж байгаа хэдүүд бол бүгдийг судалсан шүү дээ. Одооны судлаачид бол жил ирэх тусам л одоо шинэ нээж илрүүлж байгаа, шинэ галактик нээж илрүүлж байгаа байх. Тэр нээж илрүүлээгүй бүр холоос бүр хэд дамжиж үсэрч орж ирдэг. Холын галактикаас бидний хизээч одоо мэдхгүй нэрч өгөө харж байгаагүй тийм галактикуудаас бас сүнснүүд ирж төрөл авдаг юм билээ. Тэгэд яагаад дэлхий дээр ингээд одны сүнснүүд ирж төрөл аваад байгаа тий. Тэгснээ өөр одон дээр яагаад тэд нар бие биенийхаараа өөр одон дээр ухамсараараа очиод байгаа юмсэ тэнд очиж төрөл авахгүй юм гэхээр манай дэлхийн нэг онцлог нь 3 хэмжээст махан биет дээр амьдралтай. Гэтэл бусад гариг хэмжээсүүд төр юм махан биеийн 3 хэмжээст амьдралууд цөөхөн юм бэл. Залуу гаригуд төр байдаг. Дэлхий болохоор яг ингээд юм махан биеэр төрөл аваад юмаа мартаад ингээд амьдралыг шинээр эхлүүлээд гоё юм суралцаад хин нь илүү хүчтэй байх уу тий хүчтэй нь хүчгүйгээ давж гарч ирдэг маш одоо юм сургалт болж байгаа шүү дээ. Хурдан хугацаанд өөрийгөө ингээд сургах
За эсвэл маш гоё зүйлсүүдийг энэ махан биеийн таашаалаас ахуулаад олон гоё шинэ сонирхолтой зүйлсүүдийг суурах. За тэгээд сэтгэлийн дээшээ доошоос авсан олон мэдрэмжүүдийг мэдэрч авах. Зарим нь ингээ гоё бүтээлээ хийх тийм үү, бүтгийсэн бүтээлээсээ гоё кайф авч идэг юм. Ингээд янз янзын хүсэл, зориг, мөрөөдөлтэй ирдэг. Яг уу бид нэг аяллаар тэр оронд очиод үзчих нэг 7 хоногоор аялчих, 2-7 хоногоор аялчих, сар аялчаад ирэх, эсвэл тийшээ очиод ажлын тамилтаар авчих, эсвэл тэр орн руу сурчаад явъя гэл ингээд оронд дамжаад ирдэ штэ. Яг тэрнтэй адилхан манай дэлхий бол үнэхээр сонирхолтой, үнэхээр адал явдалтай, үнэхээр одоо төсвөр төвчээр шалгасан гараг учраас одны сүнснүүд эрэх сонирхол маш их байдаг. Бүр гэрээ хийж ирдэг. Ямар карма тухайн удмынхаа кармаг зээлдэж төрж байгаа байхгүй. Одоо би энэ төрснөөрөө ямар нэг удамд төрж таарна тэнгүүтээ ээжийнхэн ч юм уу аавынхан ч юм аль нэг цэвэрлэгтэйг байгаа кармаг авч төрнө оронд нь. Тэгээ өөрөөр тэр кармаг нь цэвэрлэж дуусгах ч юм уу ямар нэгэн өвгөө авааны зүйл бол байдаг. Яагаад гэвэл тэд нар ч гэсэн ашигтай байгаад болохоор энд ч гэсэн ашигтай юм хийж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өвгөө авааны хууль гэдэг бол хаанаа л байх хэрэгтэй юм лээ. За тэнгүүд бидний нөгөө үг дээдс чинь олон үйл хийдэж штэ бас. Өөр хүүхдүүдээ харж хамгаалах гэж байна. Зарим нь болохоор одоо энэ цаг агаар байгаль дэлхийн орчин, төрийн үйл, за тэгэл өвчин зовлон ингээл маш олон амьтдын юу ч гэдэг юм одоо маш олон зүйл ингээд зохицуулт юм бэлээ. Эрчим энергийнхаа хувьд одоо бэлэг талтай үйлээ хийдэг. Бидний өвдөөцүүд чинь ингээд дээшээ хэмжээс рүүгээ гарахаараа зүгээр судаггүй өөр өөртөө чадах юмаа хийдэг байхгүй. Тэгэхээр одоо нэг удамд хиннийг төрүүлэх үү, манай удамд хаанхан ямар сүнс орж ирэх гэдэг ингээд чинь бас та дуртай төрүүлэхгүй шүү дээ. Бид нар чинь ингээ өвдөөцөд маань хамгаалж идэг бүгдийг ингээд хөтлөө тэмдэглээд харж даадаг олон өвдөөцтэй болохоор аль ч хамаагүй ямар ч хамаагүй сүнс ингээ шууд удам руугаа оруулахгүй. Бид нар чинь судалгааг нь хийнд за одноос ирлээ гэхэд за энэ өөр хэмжээс өөр одоо одноос ирж байгаа сүнс байна. Энэ сүнсний чадвар өгдөл ямарын аятайхан чадвар өгдөлт бол би удамдаа авчий гэд урьж залаад удамдаа оруулдаг ч юм уу. За тэгээд ер нь явцгүй дэмий юм байна дөө гэдг нь бол за наатах ч юм бол авахгүй гэдэг ч юм ингээд дээрээ хилцээ суучдаг. Мөн дэлхийн уугуул сүнснүүдэд бас яаж хөгжүүлэх үү? Төрөл дээшлүүлэх юм уу? Ахиад нэг ингээд тусгай даалгавартай тамгалаад энэ махан биетэн төрүүлэх юм уу гэ бас тэднийг чинь зохицуулнаа. Маш их одоо шат амжилт зохицуулга байдаг юм байлээ. Тэгэхээр ер нь дэлхийд ганц манай энэ залуу дэлхий дээр хэлэн 3 хэмжээст амьдрал дээр ямар их бужигнаан болж байна. Астрал ертөнцид ямар их бужигнаан болж байна тий. Астрал ертөнцид хөвчл нөгөө саарлууд харын талынхан чинь тэр хавцааны ингээд эзэгнээд өөрсдийнхөө үйлийг хийдэг. За тэгээд дээд тэнгэрүүд буюу 5 6 7 дугаар хэмжээст болохоор хөвчлэн бидний одоо үгдээцэн үйл ирж идэг. Гэтэ янз янзын л одоо үйл хийлт ганцхан тийм л ингээд гарын 5 уран багтахгүй бүгд өөр өөрийн чадвартай, өөр өөрийн бодсон сэтсэн юмтай, өөр өөрийн хүсэл тэмүүлэлтэй бас дараагийнхаа бодчихсон. Тэгээд үүрэг хариуцлагын хуваартай, зэрэг дэв шат дараалалтай ингээд бүрийн дэлхийн бидний амьдарч байгаа 3 хэмжээстээс хэд дахин их амьдрал өрсөлдөөн хийх үйл солилцоо янз янзын болдгоо юм бэл. За энэ өвдгийн дэлхийн өвгдүүдийн тэнгэрүүдийнх бол мэдээж бөөнөр бол бацсан байгаа тийм ээ. Тийм тэнгэрийн, тийм тэддэх үеийн тийм одоо онгод залдаг манай онгод тийм үйлтэй гэд бөөнөр манай шууд тэнгэртэйгээ харьцдаг. Тийм тэнгэрийн тийм өвгд ийм үйл хийдэг. Тэгээд ийм учиртай энэ дэлхий дээр ингэж явдаг юм аа. Учир холбоо нь ийм байдаг юм аа. Ингүүл одоо зөв явнаа. Ингүүл одоо буруу явнаа. Ингүүл одоо хүний үүлэнд өрөх юм аа. Ингүүл нэг өвгөө аавны байдаг юм аа гэд бүх юмыг л одоо суралцаад судалж аваа. Тэгээд энэ үүлэнд одоо махан биеэрээ зүтгэж аваа хүмүүс чи улаач нар шүү дээ. За энийг бол надаар хэлүүлдэхгүй та нар бүгдээрээ л манай Монголд тэгтээ тэргөө маш их тийм тэнгэр шүтлэгтэй буу улаачтай олон байдаг учраас надаар хэлүүлдэхгүй мэдчихэж байгаа байхаа. Бас нөгөө юуны тэнгэр гэж байдаг юм бэ лээ? Улааны тэнгэр. Тэгээ одоо ламдрын одоо шарын талын тэнгэр ч гэдэг юм уу? Манай дэлхийн хэмжээст бас тийм тэнгэрүүд байдаг юм бэл. Тэднээс ч бас өвгд буурлууд ирнэ, сүнснүүд бас ирнэ, үүлээ хийнэ. Их сонирхолтой тэнгэрүүд нь байгуулагдсан байлаа шүү дээ. За тэгэхээр өнөөдрөх шиг одоо дээд биетэй одноос ирсэн хөөрхөн сүнснүүд маань яах ёстой вэ? Яг хувийн зөвс зөвлөгөө өгье л дөө. Маш их гүнзгий, мэдрэмжтэй, эмзэг, телепатлаг,
гоо зүүн нарийн мэдрэмжтэй өөрөө тэр лүгөө бүрэн ингээ уусч ордог. Тийм одны сүнснүүд маань зарим зүйл төр жоох алдчих гад байдаг. Тэр нь юу вэ гэхээр одоо амархан нэг алдаагаа ингээд олон татах гад идэх ч юм уу. Хүнд ингээд амархан итгэждэг. Итгэснээсээ болоод алдчихдаг ч юм уу. Тэгснээ тэр алдаагаа олон дахин татаад идэг. Бусад хүмүүс ингээд зөвлөхөөр тэр зөвлөхөөг нь ингээд авч чаддгүй. Нэг гэсэндээ нөгөө оюун ухамсараа логик тархи гэхээс илүү өөрсдийнхөө тэр дотоод зүрхний мэдрэмж гэж байгаа штеп. Тэрийг төрүүлж дагаад идэх байхгүй. Тэгснээрээ жоох алдах гэдэг. Уул нь яг болдгсон бол за ингээд тунгаалтын бяцлаглаа сайн хий. За ялангуяа та нар шиг дээд биетэй та нар шиг одноос ирсэн сүнснүүд бол логик тархиа маш сайн ажилуулах хэрэгтэй. Тунгаалтын бяцлаглаа сайн хэрэгтэй. Зүрх сэтгэлийн мэдрэмжээ урдаа тавиад байхаас илүү энэ дэлхий дээр чинь бас 7 хэмжиж нэг огтлдог бэжж илүү хүчтэй байдаг юм аа. Илүү одоо даван гарч ирдэг юм аа. Илүү хичээлээ сайн сурдаг юм аа гэж хэлмээр байгаа байхгүй. Тэгэхгүй яг өөртөөхөө нөө сүнсний онцлог нь яалтчгүй тийм болохоор мэдрэмжээ урдаа тавьчихаар юу болоод байгааг нь ингээд төөрөлтчихдээ юу болоод байгааг мэдэхгүй төөрөлтчихдээ ч юм уу хитрхийн мэдрэмж рүүгээ ороод хитрхийн үзэгдэл тавтаал хитрхийн одоо юм одоо яг газар дуулгыг огтхгүй шүү дээ. Яг энэ юу болоод байна? Энд чи одоо юу вүлээ? Яах вүлээ? Яахаар ингэдэг вүлээ гэж судалгаа хийхгүй, газар дуулах хийхгүй, логик тарихаар бодохгүйгээр шууд зүн совнаад байгаа, шууд мэдрэмжээ юу юугүй дагаал яваад хаар энэ нэг алдаа олон дахин тавтаад байдаг ч юм уу. Эсвэл одоо их тэрнээсээ болоод зовлон шанал их амсдаг ч юм уу. Тиймэрхүү тохиолдлууд их байдаг. Тэгэхээр ер нь үе үе газар дуулах хийгээд нэг яг энэ одоо бидний тархичаа хэрэг болдог байхгүй тэр үед. Цэвэр одоо мэдрэмжээ дагаал урсаад ахаас илүү за яг урлагтаа бол бид нар цэвэр мэдрэмжээ дагаа урсаад гэж бодлоо шүү дээ. Гэхдээ энэ амьдралд чинь нөгөө логик ухаан, нөгөө тунгаалтын бэлсгэл, нөгөө ухамсарын төвшин, нөгөө бодос сэтгэдэг тарих хин нь одоо хүчтэй нүчгүйгээ гэсэн хууль үйлчилдэг болохоор тэр хүчтэй байлгадаг зэвсэг болох энэ тарих оюун ухаанаа сайн ажилуулах хэрэгтэй, ажилуулж сурах хэрэгтэй. Энийг ч л одоо суралцах гад дээд биед ингэ явуулсан байгаа шүү дээ бид нар. За тэгээ энэ тал дээр бодож үзэх хэрэгтэй гэж зөвлөмөр байна. За бусдаар бол маш сайн найз, маш сайн зөвлөх, маш сайн туслах, маш сайн сэтгэл зүйчид, маш сайн урлагийн мэрэгчлэнүүд байдаг. Давуу тал их. Гэтэ яг нөгөө сул талын л би ярьчлаа л. За тэгээд энэ хүртэл сонссон та бүхэндээ талархлаа. Тэгээд дараагийн бичлэг дээрээ нөгөө далавчны төрлүүдийг чи хэлнэ. Далавчтны гэрлийн дайчид сахиусан тэнгэрүүд. За эднэр бол дээрээс одоо их үүсрээс тушаал авч одоо бусдын төлөө үйл хийдэг дээд биеуд байгаа. Төрөлтнүүд гэсэн үг л дээ. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяр таа.